Okay, welcome back. За татаа мэрлээ. So now you know Zeruiah? Зөрүү яг мэдсэн. At least not her, but her songs. Яа, бүрстэй дуу муу хүртэл байлаа шүү дээ. Bible does not speak very much about her, about the mother. Ээжийн талаар бол яна ууштай байсан дэмж юм. Zeruiah was the mother. Тухай цааяа нэг чиг байхгүй гэсэн чи би юу яасан. Онцлог намайг. We hear about her 3 songs. Зүгээр хүүхдүүдийн тухай л аюул библиэр байгаа. So is it important to have order in the inner man? Тийм болохоор дотор хүний дотор ямар нэгэн зүйл эмхлэгдсэн байх нь ямар чухал It's very байдаг. important. Маш чухал. Okay? It's legitimate to have disorder. Тэгэхээр зүгээр гэсэн тийм ээ ийм зүйл байх нь зүгээрээ бидний дотор. But when God brings it to the surface, Харин Бурхан түүнийг илчилж гаргаж ирэхэд and we see it very clearly, бид нэр үүнийг бүр харах ёстой. then we must do something about it. За хартсан бол зүгээр сууж I say, болохгүй. God, please help me. Бурхан минь надад туслаач энийг янзлах. It's impossible to change ourselves. Бид нар өөрсдөө өөрчлөх боломжгүй шүү дээ. God must intervene. Харин Бурхан бүр тийш орж ирэх ёстой. Self-discipline will never do it. Бид нар өөрийгөө сахилгажуулдаг хүмүүс биш. Even self-discipline is a good thing. Хэдийгээр өөрийгөө дасгалжуулах нь сайн ч гэсэн. Sometimes we have to discipline ourselves. Заримдаа ер нь бид нар өөрөөсөө дасгалжуулах хэрэгтэй ч байдаг. But it will not be always enough. Гэхдээ энэ нь болохоор эзэж хангалттай биш. God has to restore order in the inner man. Бурхан өөрөө орж ирсэн дотор хүн дотор ямар нэг юм хийх In ёстой. the book of James, the letter of James, За Яаков намын Яаков захидал руу очие. Яаков chapter 1, 1-р бүлэг. in verse 21, 21. James 1:21 Яаков 1:21. says, "Therefore get rid of all moral filth and the evil which is so prevalent, and humbly accept the word planted in you, which can save you." Тиймээс та нар бүх бузар байдал, хорон санааныхаа бүхэл үлдэгдлийг хайж, өөрсдийн чинь дотор суулгагдсан үгийг даруухнаар хүлээж аврагдав. Тэр үг та нарын сэтгэлийг аврах чадaltaй. Amen. So as the word comes Үг ирэхэд and is planted inside of us, бидний дотор суулгагддаг байна. that word has the capacity and the power to save us. Тэгэхээр тэр суулгагдсан үг нь ямар чадaltaй вэ гэхээр биднийг аврах чадaltaй гэж. Now salvation in this context Аврал болохоор яг энэ хэсэг дээр is not the new birth. авралын тухай ярихдаа шин төрөлтийг яриаг байгаа шүү. Amen? It's not the new birth. Шин төрөлт биш. The letter of James is written to believers. Энэ захидал өөрөө итгэгч нарт хандаж бичсэн захидал. When we get saved, we hear the word about the kingdom, about Jesus, Бид нар аврагчдаараа дараад нь энэ хаан улсын тухай, Есүсийн тухай сонсдог. and we respond to it. Тэгээ бид нар хариулт өгдөг байна. As we are believers, God is speaking to us words which are sown in our soul, in our hearts. Бид нар итгэгч хүмүүсийн хувьд Бурхан биднэрт тэр үр болсон үгүүдийг өгдөг бөгөөд тэр үгүүд нь бидний дотор суулгад. And that word has the strength to save us. За энэ үгэнд чинь л биднийг аврах тэр хүч чадал байгаа шүү. In the Danish Bible, it says it has the power to save our soul. Тэгэхээр Дайн Библиэр болохоор энэ юу гэж хэлдэг вэ гэхээр зэрэг бидний сэтгэлийг аврах чадaltaй гэж хэлсэн байдаг. Amen. Now salvation here Тэгэхээр энд яригдаад байгаа энэ аврах гэдэг is not a new birth. Энэ нь хүн дахиж төрж Есүс итгэх тухай аврах. The word salvation is much bigger than the new birth. Тэгэхээр аврал гэдэг үг чинь өөрөө дахин төрнө гэдгээс илүү их утгатай. Amen. Амен. Salvation means everything God has for us. Тэгэхээр Бурхны бидэнд бэлтэж өгсөн бүх зүйлийг багцаар нь аврал гэж хэлдэг. Salvation is healing. Salvation is deliverance. Salvation is changing. Аврал дотор тийм бүх юм ч орж байгаа. Эдгэрэл, чөлөөлөлт, өөрчлөлт бүгдээрээ. Sometimes we just think the repentant got saved. So this is salvation. Тэгэхээр бид нар ингэж боддог. За гимштэй, тэгээ гимшлийн гуйлт хийлээ, авралын гуйлт хийлээ гэдэг болоо. Amen. Life is not only the birth. Birth is the beginning of. Тэгэхээр зэрэг төрөлт гэдэг чинь амьдрал хэрэгжигээрээ биш. Төрөлт гэдэг чинь амьдралын эхлэл байна. Actually, it's not the beginning of life because life starts at the conception, not at the birth. За бүр амьдрал чинь бүр төрөлтөөс эхлэхгүй тийм үү? Бүр
нөгөө хөвдийг бүрэлдэж тогтохоос амьдрал гэж. But then conception is not life, it's the beginning of life. Life goes on for many years. Гэхдээ бас тэр бүрэлдэж тогтсон амьдрал нь бүхэл бүтэн амьдрал биш. So salvation is everything God does to make us into His likeness. Тэгэхээр зэрэг аврал гэдэг нь бидний өөртөө улам адилхан болгоход хэрэгцээтэй тэр бүхий зүйлчнэ. So here James says, receive the word which is planted in your heart. Тэгэхээр яг энд бичиж та нарын зүрхэнд суулгагдсан үгсийг хүлээж ав. Are you hearing? Planted. Суулгагдсан үг таригдсан. So it has to be cultivated. Тэгэхээр таригдсан чи яах ёстой? It has to grow. Өсөх ёстой. It has to be watered. Услагдсан байх It has to be fed. Тэжээгдсэн байх And ёстой. as that word grows, it has the power to restore our inner man. Тэгэхээр тэгж энэ үйл явдлын дараа тэр үгэнд маань бидний амьдрал дотор хүнийг өөрчлөх хүчин. To make what is in disorder into order. Бидний дотор байгаа эмх замраагүй байдлыг цэгцлэх үйл явдал. To make what is crooked straight. Мушгирдсан байсан юмсыг чинь тэнийгж татах. To make what is abnormal normal. Нормал биш байсан зүйлийг чинь хэвийн байдалд нь эргүүлж авах. Amen. Тэр хүчийг агуулсан. In the soul. Яг тэр үгэнд чинь суулгагдсан үгэнд. Our emotions. For example. Сэтгэлийн хөдөлгөөн дотор байгаа зүйлүүдийг. Our thoughts, our minds. Бидний бодол, оюун, санаа. Some people have very wrong thoughts about themselves. Зарим хүмүүс өөрсдийнхөө талаар тас буруу ойлголттой. That's a disorder. Энэ чинь бас тийм хэсэг байдаг. But the word which is planted in us has the power to save that. Save our minds. Нөгөө суулгагдсан үг чинь яг тэр буруу ойлголтуудыг засах чадaltaй гэсэн үг. Amen? Амен. Amen? Let's go to the first letter to the Corinthians. 1-р Коринт очиж мөрөө. And I will show you that in the church in Corinth, Коринтын сүмийнхэн дотор there was a high level of spirit operation. сүнсний одоо маш өндөр түвшинний удирдамж байгааг би харуулж байна. They were rich in the spirit, rich in the gifts. Тэд нар сүнсний бэлэг авьяасаарч баян байсан, тэд нар сүнслэг байдлаараач баян байсан. But there were certain things in the church which were not in order. Харин сүмийн дотор тодорхой нэг зүйлүүд нь зайлшгүй янзлах. That's why Paul had to write to them. Тэгсэн ч учраас Паул захиа бичих хэрэгтэй болсон. That's what apostles do. За энийг яг бичнэр хийгээд байгаа байхгүй юу? Pastors love people. Пасторууд хүмүүст хайртай. And because they love them, sometimes they accept certain things they should not. Тэгвэл пасторууд заримдаа яадаг вэ? Хүлээж авах ёсгүй зарим зүйлүүдийг хүлээн зөвшөөрөв. Huh? Sometimes parents are like that. Oh, Эцэг их ч гэсэн заримдаа тийм болдог шүү дээ. you know, we love our children so much, so we don't correct them. Эсвэл хүүхдэд амар хайртай учраас одоо засмааргүй байна. But later, we will reap that. Харин тэрнийхээ ургацын бид нар хожим раавч. The priest Eli, Илийгээд дахиж танаас санаж байна. in the first book of Samuel, Нэгдүгээр Самуэль дээр гардаг. his sons were not behaving godly. Тэдний хүүгүүд нь бурханлаг биш байсан. And God did not accuse him for that, Бурхан тэднийг үүнийхэн төлөө одоо яагаагүй. because the sons were responsible for their own lives. Яагаад гэвэл хүүгүүд нь өөрсдийнхөө амьдралын төлөө хариуцлагатай байсан. Because they were adults. Бид нар ч том хүмүүс болсон байсан байхгүй But юу? what God reproached Eli was to not correct them. Харин Илийд ямар ял тулгагдчихсэн бэ гэхээр хүүгүүдээ чи яагаад ийм болгож өсөх хүргвэ гэсэн тийм. And God said to Eli, you honor your children more than me. That's your problem. Тэгээ бурхан Илийд юу гэж хэлсэн бэ гэхээр чи хүүхдүүдээ надаас илүү их мэддэг юм байна, хүнддэг юм байна. In the church, it can happen too. Pastoral people can honor people more than God. Заримдаа сүмд пасторууд тийм ээ хүмүүсийг бурханаас илүү үзсэн гэж байна. That's why we need more than pastors. Тийм учраас биднэрт пасторууд улам их хэрэгтэй. Pastors do what pastors must do. Care for people, love people. Тэгэхээр пасторууд нь хүмүүсийг хончлох тэр ажлаа хийдэг байх хэрэгтэй. When some people stop loving certain people, pastors go on because they have a supernatural capacity to love and care. Тэр үедээ пасторууд зарим үед бүр ухаж няцмаар байсан ч гэсэн тэдний дотор тэр хүмүүсийг хончлох тэр ер бусын чадвар байгаа учраас тэдгээр яваад идэг юм. But we need more than the pastoral in the church. Тийм болохоор сүмд биднэрт пастор We need the prophetic.